Илүү олон жил төрсөн өдрөө хамт тэмдэглэнэ. Хэлье да. За, энэхүү гоё. Цэцгийн багш хэд хоног хүлээвэ? За, энэхүү гоё бэлтлээ. За, баярлалаа. За, төрсөн өдрөө хаагуур яаж тэмдэглэж өнгөрөөв? За, цагаан хад очиод ирлээ дээ. Жоохон ажил гараад. За, элгээс эзнийг олсон уу? Бараг л болсон доо, найзууд л ах гэж бодоод байна. Нөгөө хүлээж ийн гэ тэгээдсэн. Тэгээд ажил гараад цагаан хад явчихаад ирсэн. Аа, ямар хаана байдаг найзууд вэ? Энэ цэцэг дээр л байгаа даа. Найзууд тийм. Энд болохоор нэлээд холоос ирсэн захиа. Тийм үү. Тий, аймаг замнаж ирсэн. За, тэгвэл ёстой таамаглахгүй байна. За, тэгээд үүн дотор хайртай найз намун цэцэгтэй гэж харьяалж ирсэн. За, яадаг ч гэсэн найз юм байна. За, тэгээд найзууд асна гэд захиа ирсэн. За, энэ гоё захиаг нь би уншаад өгье. Хайртай найз чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье, найз минь. Чиний минь амьдралд үргэлж аз жаргал, инээд хөөр, хайр халамжаар дүүрэн байж хүсэл мөрөөдөл тань үргэлж биелэж авах болтугай. Найзын минь сэтгэл шиг сайхан бүх зүйл үргэлж чамд минь тохиож, алхам бүртээ амжилт бүтээлээр гэрэлтэж яваарай, найз минь. Тэнгэрийн одс шиг гялалзаж, цэцэг шиг бас дэлгэрч, хүссэн бүхэндээ хүрч яваарай, миний найз. Найзыгаа хүндэлж бас хайрлаж явдаг юм шүү. Илүү олон он жилүүдийг хамтдаа туулах болно. Энэ бол зөвхөн бидний эхлэл байгаа шүү, найз минь. Үүнээс олон жилийг хамтдаа нөхөрлөнө гэд хүндэтгэсэн найзууд болох Хос жаргал, Отгон жаргал, Буман цэцэг, Эрдэнэ цэцэг, Аюур зам, Оюун ханд нар асна За, баярлалаа. гэсэн байна. За, таамагласан найзууд мөн үү? Мөн байна. За, найзуудаа бүгдэнд нь маш их баярлалаа. Хосоо эгч, Аяр эгч хоёрдоо бас баярлалаа. Уул нь тэмдэглэнэ гээл бүгдээрээ явж байсан чинь яг ажил гараад цагаад явчаад ирлээ ялтчгүй. Тэгээ дөнгөж уралцаа гомдсон цайд чинь тэгээд өнөө сая ганц нэгтэй нь холбогдоод ямарсан дээ гэмээ царилаад хоолнд оръё гэж ямарсан дээ. Тэгээл дөнгөж сая холбоо бариад л байж илаа. Найзуудаа бүгдэнд нь маш их баярлалаа. Хайртай шүү. Би өөрөө нөгөө Ховд аймгийнх. Тэгээ энд ирээд одоо хоёр дахь жилийнхаа төрсөн өдрийг ерөнхийдөө угтаж гин. Тэгээд маш сайхан байна, найзуудаа маш их баярлалаа. Илүү олон жил төрсөн өдрөө хамт тэмдэглэнэ. Хэлье да. За, тэгээд энэ гоё бас хүндлэлийн захиаг нь бас халааглаа. Тэгээд найз нь өглөө отгоо найз нь залгаад холоос гэд хэлчээрээ жоохон тоглолоор бид угаасаа гомдсон байгаа гэсэн байхгүй юу. Харин тий, би өөрөө нөгөө Ховд аймгийнх тэгэл нөгөө таныг ярихаар чинь за цэцэгт мэндчилгээ ирж байгааг чинь цэцэг дээр очихоор авнаа гэдгсэн чинь бид нар биш за гэд. Тэгээд байсан. За. Тэгээд ялч бол мөн байна. За, тэгээд өнгөрсөн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Тэгээд өнөөдрийн энэ сайхан өдрөөс найзуудтайгаа хайртай хүмүүстэйгээ бас яг л төрсөн өдрийн тэр өдөр шигээ дурсамж дүрэн сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Тэгээд хүний энэ сайхан орчлонд үргэлж хүсэл мөрөөдлөө биелүүлж алхам бүртээ аз жаргалыг өөртөө бий болгож тэгээд найзуудаараа бас хүндлэгдэж хайрлагдаж тэдгээртэйгээ сайхан сайхан дурсамжуудыг хамтдаа бүтээлцээрэй. За, баярлалаа. За, найзуудаа хайртай шүү. Үргэлж хамт байх болно. Баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа.